Солонгосын Микос компани алтжуулсан үстэй шүдний савь. 2020 онд хэрэглэгчийн шилдэг брендээр тодорсон. Хэрэглэгчийн сэтгэл ханамжийн индексээр 6 жил дараалан нэгдүгээр байранд орсон. 22 оны Солонгосын шилдэг бүтээгдэхүүний гран при шагнал авсан. Хэрэглэгчийн саналаар шилдэг бүтээгдэхүүний нэгдүгээр байрын шагналыг тус тус авсан хамгийн сайн, хамгийн чанартай, хамгийн зөөлөн үстэй шүдний сойз. Микос компани сойзоор угаахад шүдээ угаахад урд өмнө хэзээ ч мэдэрч байгаагүй таатай мэдрэмжийг төрүүлдэг. Алдажуулсан үстэй тул ням бактери үржихгүй устна. Сойзны толгой нь 4 см урт, үсний урт нь 3.5, богино үсний урт нь 2.5 см. Урт үс нь шүдний завсрыг цэвэрлэж, богино үс нь шүдний гадаргуу болон шүд хоорондох хоолны үлдэгдлийг цэвэрлэдэг. 68 нүхэнд маш нарийн ширхэгтэй 4000 үстэй. Амны хөндийн бүтцэд тохирсон 8 градусын ялимгүй дугуйрсан хэлбэртэй тул угаахад эвтэйхэн. 4-5 шүдийг зэрэг угаан хойд дарааг маш сайн цэвэрлэдэг. Эрүүл ахуйн шаардлага хангасан буйлыг цочроохгүй. Бариул нь нойтон үед гараас бурсахааргүй иржгэр бүтэцтэйгээрээ онцлог юм.